Энэ хүрээний дээд боловсролыг дэмжих төвөөс 100 гаруй сургуульч багш бэлтгэх сургуультыг Сингапурын политехникийн сургуультай хамтран хэрэгжүүлж байгаа. Хоёр дахь удаагийн сургуульт өнөөдөр хөдөө аж ахуйн их сургууль дээр боллоо. Тэгэхээр Монголын дээд боловсролын салбарт бол 2012 онос эхлээд Азийн хөгжлийн банкны санхүүжил дээр дээд боловсролын шинжилгээсэн төсөл хэрэгжиж эхэллээ. Энэ төслийн хүрээнд Монголын ихтэй сургуулиуд дээр томоохон ажлууд нэлээд хэрэгжиж байна. Их сургуулиуд маань бүтцийн шинжилгээ хийд дууслаа. Их сургуулиуд бүх хөтөлбөрүүдээ шинжилж 2015 оны 9 сарын 1-ээс эхлээд бүх хөтөлбөрөөд одоо шинжилсэн хөтөлбөрөөр явж байна. Тэгээ шинжилсэн хөтөлбөрөө яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр одоо бид анхаарлаа хандуулж өнөөдрийн зохион байгуулж байгаа CDIO гэж дэлхийн одоо нэлээд үнэлэгдсэн ийм сургалтын стандарт арга хэлбэрийг бид нар хэрэгжүүлж эхэлсэн. Дээд боловсролын бодлогын орчныг сайжруулах, иргэдэд тэгш хүртээмжтэй дээд боловсрол олох зэрэг шинжлэлийн үйл ажиллагаа хэрэгжүүлж эхэлсэн. Боловсролын шинжилэл буюу CDIO хөтөлбөрийн гол зорилго нь багш нарын сургалтын төлөвлөгөөгөө илүү сайн төлөвлөх, заах арга туршлагаа сайжруулах, инженерийн мэдлэгийг бодитоогоор үнэлж дүгнэх, оюутнуудын хувьд мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэхэд оршино. Энэ хөтөлбөрт шинжилгээний технологийн их сургууль, Монгол улсын их сургууль, хөдөө аж ахуйн их сургуулийн нийт одоо 180 багштай бид анхны сургалтаа эхэлсэн. Гэхдээ энэ сургалтыг одоо дэмжиж байгаа газрууд гэхээр бид нэр боловсролын яамны дэд боловсролын шинжилгээний төслөөс санхүүжиж байна. Нөгөө талаасаа гэхээр энэ CDIO-г олон улсын байгууллагын төвн, Азийн бүсийн төвн Сингапурт байдаг. Тэгэхээр Сингапурын одоо политехникийн сургуулийн сургагч багш нар одоо яг багшиг чадварчлах ажлыг хариуцж байна. Хөдөө аж ахуйн их сургуультай хамтран хэрэгжүүлсэн сургалтанд тус сургуулийн мал эмнэлгийн салбарын 50 гаруй багш нар оролцож CDIO буюу дээд боловсролын шинжилгээний хөтөлбөртөө танилцлаа.